Аз намхан талайн бүсийн орнуудын өргөн нэвтрүүлгийн холбоо ABU-гээс жил бүр бүс нутгийн орнуудынхаа инженер технологийн чиглэлээр ихтэй сургууль суралцдаг оюутан залуучуудын дунд техник, бүтээлц идэхгүй, багаар ажиллах чадвар гээд олон зүйлийг илтгэхийн тулд одоогоос 10 жилийн өмнө санаачны зохион байгуулж байсан Robocon олон улсын роботын тэмцээн энэ жил 2 дахь удаага зүүн өмнөд Азийн төвд орших Таиланд улсад 8 дугаар сарын 26-наас 31-ний хооронд амжилттай явагдсан юм аа. ABU Robocon 2011 Бангкок олон улсын роботын тэмцээнд 18 улсын 18 ихтэй сургууль бүс нутгийн төлөөлөн ирсэн 19 баг олон улсын роботын тэмцээнд оролцож байна. За Япон, Бүгд найрамдах Хятад улс, Вьетнам, Лаос, Малайз, Монгол, Хонконг, Оросын холбооны улс, Турк, Египт, Бруней, Индонез, Шри-Ланка, Пакистан, Энэтхэг, Фижи, Таиланд, Непал гээд 18 улсын 19 баг буюу за тухайн одоо тэмцээнийг зохион байгуулагч улс орон өөрсдийн одоо сонирхлоор 2 багийг оролцуулдаг ийм уламжлал тогтоод бас олон жилийн өмнө үзэж байгаа. За ингээд бүс нутгийн төлөөлөн Таиландд бууж байгаа баг тэмэрчдийг та бүхэн сая бэлгэнээ харлаа. Таиланд улс нь газар нутгийн байршлын хувьд Лаос, Мьянмар, Камбож, Малайз, Вьетнам, Индонез, Энэтхэг зэрэг улс орнуудтай хилэлдэг. Газар нутгаараа дэлхийд 50 хүн амаараа 20 дугаарт ордог. За хүн амынх нь 80% нь Тайвандстай, за 10% нь Хятад, 3% нь Малай гаралтай, үлдсэн 7%-ийг нь Монг, Хэмээр, мөн жижиг үндэстэн ястнууд бүрдүүлдэг. Ийм одоо улс орн. За албан ёсны хэл нь бол тай хэл юм аа. Дэлхийн улс үндэстэн бүрээс цаг минут тутам олон мянган жуулчид зорин очдог нь за яахын аргагүй энэ улсыг аялал жуулчлалын бүс нутаг гэж тодорхойлоход хүргэдэг ийм онцлогтой улс орн байгаа. За 26-наас 31-ний хооронд ABU Robocon 2011 Бангкок олон улсын роботын тэмцээн Таиландын нийслэл Бангкок хотод амжилттай болжсон байгаа. За тэмцээний өмнөх өдөр буюу 27-ны өдөр багууд маань одоо зоогоо сугалж тэмцээнд оролцох бэлтгэлээ хангаж улс улсаас бүтэн сарын өмнө одоо ачуулсан роботуудаа задлж туршилтын өдрөө одоо роботуудаа туршиж эхэлсэн байгаа. За энэ бол та бүхэн дэлгэцнээс суглаа хэрхэн явагдаж байгааг харж байна. За A, B, C, D, E, F, G гэсэн 7 одоо зоонд 19 баг маань одоо хуваагдаж тэмцээнийг зохион байгуулагч улс орон өөрсдийн эрхийг эдэлж 2 багаа оролцуулж тус одоо A, B зоог одоо толгойлуулж зочин улс орнууд суглаа татаж одоо зоогоо сонгосон байгаа. За ингээд улс орнууд маань зохион байгуулагчдын дуудснаар багийн ахлагч, за гайдууд, мөн продюсерууд одоо оролцож суглааг явуулсан байгаа. За ингээд эхнээсээ суглаа явагдаж байна. За одоо Монголын баг, шинжлэх ухааны технологийн их сургуулийн мэдээлэл холбоо технологийн сургуулийн Монголын цахилгаан холбоо баг ABU Robocon 2011 G зоог сонгосон. За G зонд бол Индонез, Шри-Ланкийн багтай одоо манай баг таарсан байгаа. За бас суглаа бол урднах жилүүдийг бодвол их одоо боломжийн сугалсан байгаа. Индонез, Шри-Ланкийн багуудтай бол G зонд таарч орсон байгаа. За ингээд үндсэндээ суглаа явагдаж дуусны дараагаар роботуудаа ойролцоогоор нэг 7 минутын зайтай бэлтгэл талбай дээр бол туршилтуудаа хийсэн байгаа. За энэ бас роботын тэмцээнээс гадна за энэ бол 18 орны за 19 баг одоо оролцдог гэж би дээр хэлсэн. За энэ багуудын роботуудын хүчин чадал, оюутнуудын одоо техник бүтээл сэтгэлгээ, багаар ажиллах одоо ур чадвараас гадна за энэ Азийн бүс нутагт ABU-гийн одоо гишүүн орнуудын одоо телевизүүдийн бас технологийн чадвар,
нэвтрүүлгийг хэрхэн яаж бэлтгэж байгаа, телевизийн шоуг бас хэрхэн яаж дамжуулах тал руу бас энэ одоо нэвтрүүлэг бол энэ цар хүрээнд бас тодорхой хөгжиж тодорхой дэвшлүүд гарч байгаа гэдгийг бас яригдж байсан гэдгийг бас энд болгоход таатай байна. Жоохон талбай бол манай Монголоор талбай солигдоод жоохон багтаад үүсэж байгаа. Бараг болохгүй гэсэн. Бид нар нөгөө хуулган дээр замаа тавиад өчтөд байсан. Энэ арайлаг хулдаасрах хөтрээд жоохон явж байна тийм. Маш зур. Тэгэхээр жоохон ялангуяа гар ажиллагаатай бол явхад жоохон утаар айгүй. Одоо явуулах шийднэ. За Оросын холбооны улсын багийн одоо энэ жил анх удаага оролцож байгаа. За энэ багийн хувьд бол Робокон тэмцээн одоо эхэлснээс хойш даруй 10 жилийн өмнө үзэж байна. За Робокон эхэлж байх үеийн үйл явц энд харагдаж байна гэж бусад улс орны багийн гишүүд болоод багш нар, продюсерууд бас Оросын багийг бас дүгнэж байсан. Учир юу гэвэл жоохон болох хийц хэлбэрийн хувьд одоо төдийлөн тийм тохиромжтой бос зүйлүүдийг ашигласан байсан нь бол энд харагдаж байсан. За ингээд тэмцээний 2 дахь өдөр үндсэндээ AB Robocon 2011 Бангкок олон улсын рафтинг тэмцээн албан ёсоор эхэлж за 18 улсын 19 баг туг далбаагаан барьсаар одоо гарч ирж байгааг та бүхэн бас бэлгэнэ харж байна. За энэ удаагийн олон улсын рафтинг тэмцээн бол Тайланд улс бол маш одоо өндөр хэмжээнд зохион байгуулж сайхан одоо явуулсныг бол тэнд оролцсон багийн оюутнууд за тэмцээнийг бас үзэхээр хөгжөөн дэмжихээр улс орноосоо хүрэлцэн ирсэн багш нар за мөн тухайн улс улсын бас телевизийн продюсерууд бол дүгнэн хэлэлцэж хурлын үеэр бас ярилцж байсан. За мөн бас зааланд амнаас ам дамжин яригдж байсныг бас энд дуулахад таатай байна. За ингээд үндсэндээ бүх багууд одоо улсынхаа пайц хаяг нэрийг одоо барьж туг далбаагаан барьж гарч ирж тэмцээнд оролцогч одоо багийн үндсэн 3 гишүүд бол барьж гарч ирж тэмцээнийг дэмжиж байгаа болоод Тайландын нийт одоо үзэгчдтэй бол мэдчилж байгаа нь туйлаас содон сайхан харагдаж байлаа. За энэ удаад Робокон олон улсын рафтинг тэмцээнд 18 улсын 19 баг оролцох мэдүүлгээ өгсөн. За шинээр Оросын холбооны улс, Лаос зэрэг улс орнуудаас одоо баг тамирчид ирсэн тэмцээнийг тун сонирхолтой болгоход хүргэсэн. За учир нь гэвээс одоо олон удаа AB Робоконы тэргүүн шагналыг одоо төвгүүхэн хүртэж байсан бүгд найрамдах хятад ард улсын баг за эхний тоглолтод анх оролцож байгаа Лаосын багт оноогоор хожигдож за гараагаа тун одоо амжилт муутай эхэлсэн бол мөн одоо хятадын баг бол зооноосож одоо гарахгүйд хүргэсэн явдал бол за энэ эхний тоглолтод хожигдсноос болсон байгаа. За хойд хөршийн маань баг бол маш удаан роботуудтай одоо ирж оролцсон. За дараа жилийн тэмцээнд илүү хурдан роботууд авчирхаа амлаж за Азийн улс орнуудын оюутан залуучуудын техник технологийн сэтгэлгээ энэ тал дээр одоо ямар их гайхалтай байгааг бас тэд бас гайхаж, магтаж, шагшин ярилцаж дараа жил одоо амжилттай оролцоо амлаж бутсан байгаа. Робокон 2011 олон улсын рафтинг тэмцээн Тайландын нийслэл Бангкок хотноо ийхүү 2011 оны 8 дугаар сарын 28-ны өдөр албан ёсоор эхэлж байна. За Монголын могийн эхний тоглолт одоо олон улсын рафтинг тэмцээний талбай дээр явагдаж байна. Тэгээд монголчуудаа шинжлэх ухааны технологийн их сургуулийн мэдээлэл холбоо технологийн сургуулийн Монголын цахилгаан холбоо баг эхний тоглолтоо их чинь бүгдээрээ шимтэ үзэх амжилт хүсье. Mongolian University of Science and Technology. And moving right along to the 14th match, Mongolian University of Science and Technology from Mongolia. За, AB Robocon 2011 олон улсын роботын тэмцээний 16 дахь тоглолтод за Монголын баг анх удаагийн тоглолтоо эхлүүлж за зоондо таарсан Индонез, Шри-Ланкийн багуудтай бол таарч тоглосон байгаа. За эхний ээлжинд бол Индонезийн багтай таарсан. За энэ зүйл дээр бас оюутнууд сандарсан, твдсэн зүйлүүд бол бас ажиглагдж байсан. Гэлээ гэхдээ манай багш нар
За багийн үндсэн 3 гишүүнээс гадна туслах гишүүд маш сайн анзаарч за мөн одоо Монголын багийн гайд сайн ажилласны үр дүнд бол тэмцээний шүүгчнэр одоо оноог буруу хийснээс манай багийн оноог өрсөлдөгч Индонезийн багт нэмснээр манай баг бол онооны одоо илт давуу байдлаар хожигдсон. За энэ байдлыг одоо манай багийнхан одоо туслах гишүүд багш нар одоо гярхаа анзаарч тэмцээний зохион байгуулагч нар хандаж зохион байгуулагч нар дамжуулж одоо тэмцээний шүүгч нарт одоо хандаж бидэнд бас бололцоо олгож өгсөн. За ингээд нөхцөл байдлыг хэлж бид нар өөрсдийнхөө бичсэн камерын бичлэгийг үзүүлж хөгжөөнд дэмжигчдийн бичсэн Монголын багийн хөгжөөнд дэмжигчдийн бичсэн камерын бичлэгийг үзүүлж за энэ бол яах аргагүй алдаа гаргасан байна. Та бүгдээс уучлал хүсье. Тэмцээний шүүгч нар хуралдаж бас нэгэн шийдлийг гаргаж за Индонезийн авсан одоо 30 оноог манай баг дээр нэмж одоо харин ч одоо эергээр эргэж одоо манай баг бол одоо онооны илт давуу байдлаар Индонезийн багийг эхний тоглолтод ялж одоо сэтгэл санаа, оюун бодол, за роботуудынхаа хүчин чадалд итгэж найдах тэдэнд бол үлдсэн. За багийн гишүүд маань бол та бүхэн сайн харж байна. Айгуу гоё 50 тоглос айгуу гоё 50. Одоо түрүү энэ дээр тагт 2-оос тагт 3-аар явсан бол туршаад үзчихгүй. Тагт 3 өнөөс нь туршаагүй. Нэг огт туршиж үзсэн чинь өмнө програм хааж чад уул давд үзчихвэр өөр тестний програм хааж. Гэхдээ зүгээр айгуу гоё сэвгүй. Аагийн шууд аагийн сайд дүүдэд явуулчих. Ягаад чи ааг 50. Зүгээр. Яг наад 50. Ямар болохгүй чи 2 тавьчихсан шүү. Би шууд кандидатс 50-ын хүлээгээдсэн чи тэнд ямар програм юуг нь болохгүй сайн ийдсэн байсан нь мэдэхгүй болчихж байгаа. За яа. Уг нь шууд аваад тавьсан байх. Гоё твүрхий. Гоё твүрхий. Гоё. За AB Robocon 2011 Бангкок олон улсын роботын тэмцээний үеэр бас нэгэн сонирхолтой үйл явдлууд болсон нь бол яахын аргагүй одоо Цэрэтлийн хөгжөөн дэмжигчдийн одоо бас үзүүлбэрүүд байсан. Мэдээж хэрэг одоо Таиланд бол би нэвтрүүлгийг хэлжсэн аялал жуулчлалын бүс нутгаа улс орон гэж. Тэгэхээр эдгээр улсууд маань мэдээж хүмүүсийг цэнгээх, хүмүүсийг бас зүгээр байлгахгүй тэднийг бас сонирхолтой хэлбэрээр бас баясгах ийм үйлдэлүүд бол үзүүлж байсныг бол бидний дуранд бас тодхон харагдаж. За би одоо яг хөгжөөний дэмжигчдийн урдуур бас сонирхолтой хувцсамжсан оюутан залуучууд бол бас үзүүлбэрүүдийг үзүүлж одоо домгоос сэтгүүлсэн ч гэдэг юм үлгэрээс сэтгүүлсэн ийм одоо баатрууд одоо сөрөг одоо баатруудаа одоо ялж байгаа хэлбрээр одоо сонирхолтой үзүүлбэрүүдийг үзүүлж ирсэн бол хэдийгээр хэл одоо ойлголцохгүй ч гэлээ ялангуяа робот сонирхогчид за хүүхэд залуучуудад бол нэн тааламжтай санагдаж байсныг энд бас дуурлахад таатай байна. Монголын баг амжилттай оролцоход уушаа. AB Robocon 2011 Бангкок олон улсын роботын тэмцээний G зооны одоо 3 дахь тоглолтод за манай улсын баг 2 дахь тоглолтоо хийж одоо талбай дээр гарч ирсэн байна. За мэдээж одоо манай багийн өрсөлдөгч бол Шри-Ланкийн баг. Тэгэхээр юуны төрөнд одоо баг тамирчдыг заалан дуудаж оруулж ирдэг. За ингээд бэлтгэл хугацааны 1 минут явахаас өмнө тухайн одоо багийг улс орныг танилцуулдаг ийм уламжлал тогтсон байдаг. За ингээд бэлтгэл цаг хугацааны 1 минут өндөрлөж за талбай дээр тоглох 3 минутыг хэлснээр манай баг одоо хөх хэсгээс гар тоглож үйлдэлүүдээ амжилттай хийж байна. За ингээд бэлтгэл цэг дээр байсан 3 суурийг тус бүр лаатай авч байранд нь байрлуулснаар багта 18 оноог авч байгааг та бүхэн дэлгэцнээс цаана харагдж байгаа дэлгэцнээс харж байна. За Шри-Ланкийн баг бол за энэ хугацаанд бол одоогоор оноо аваагүй байна. За манай эхний үйлдэл явагдаж дуусмагц дараагийн үйлдэлүүд бол автоматууд одоо явагдана. Байрлалаасаа одоо эхлэх цэгээс хөдөлж дараагийнхаа үйлдэлийг хийдэг. За одоогоор бол тэмцээн эхлээд 38 секунд өнгөрж байхад бол Шри-Ланкийн баг ямар удаан байгааг та бүхэн бол харж байна. За энэс харахад бол ерөнхийдөө бол манай баг бол AB Robocon олон улсын роботын тэмцээнд оролцдог одоо 18, 9 орны 20, 21 багаас бол ерөнхийдөө бол нэг айхтар доогуур жишгээр бол бид оролцдог уу. За энэ дунджаас дээш ер нь л оролцсон тэмцээн болгоноос тодорхой шагналуудыг бол авдаг нь бас манай улсын оюутнуудын бас оюуны цар хүрээ, мэдлэг чадвар, тэдний хийж байгаа роботуудын бас хүчин чадал, найдвартай ажиллагаа ямар байгааг та бүхэн харж болно. За үндсэндээ 70-12 болж хувирж байгааг харж байна. За онооны илт давуу байдлаар манай улсын баг 2 дахь тоглолтоо үргэлжлүүлж байна. 112-ийн харьцаатаагаар Шри-Ланкийн багийг хожиж явж байна. За тэмцээний хугацаа эхлээд бол 1 минут 29 секунд өнгөрсөн байна. Тэмцээний
нийт одоо тоглох хугацаа бол 3 минут байдаг. За үйлдэлүүд бол маш амжилттай гүйцэтгэж байгаа. Тэгээд дээр нь 2 дахь тоглолт. Дээр нь түрүүнийхээ тоглолтод ялцсан учраас бол оюутан залуучууд маань сэтгэл санааны хувьд бол маш одоо тайван тоглож байгааг бол та бүхэн дэлгэцээс харж байна. Сандарсан, яарсан тийм зүйл байхгүй. Хэдийгээр одоо роботууд маань үйлдэлээ хийсэн ч гэсэн цаашаа залгуулж одоо хийх боломжгүй болсон учраас бас тодорхой хугацаанд роботуудаа шүүгч нараас зөвшөөрөл авч ялангуяа автоматуудыг бол ахин эхлүүлэх боломжийг тэд хайсан. За манай багийн хувьд бол ялангуяа одоо ялж яваа учраас бол хөгжөө намжигчид бол нэн сэтгэл одоо ханамжтай байгааг та бүхэн дэлгэцээс харж байна. За ингээд бол үндсэндээ 3 минутын хугацаа бол дуусна. За манай улсын баг бол онооны илт давуу байдлаар бол цахилгаан холбоо баг бол Шри-Ланкийн үндэсний ялагчийг бол буулгаж авч байгаа нэ. Stand by. 3, 2, 1. За G-Zone-ийн шийдвэрлэх тоглолт. За энэ бол AB Robocon 2011 Бангкок олон улсын роботын тэмцээнд одоо шилдэг шөвгийн 8-д үлдэхүү яах уу гэдгийг одоо шийдвэрлэх тоглолт. За ингээд Монголын баг маш амжилттай эхнийхээ 18 оноог авч байгааг та бүхэн бэлгэнэ харж байна. За Индонезийн баг бол тэг оноотой байгаа. За Индонезийн багийг бол түрүүн бол бид нар бол бас шүүгчдийн буруутай үйл ажиллагаанаас олж гэж бид тайлбарласан. Ямар ч байсан 20 онооны илт давуу байдлаар бол хоцсоо. За одоо ингээд зооноосоо гарахын тулд бол одоо 2 дахь тоглож байгаа. За 2 баг маань хоёулаа Шри-Ланкийн багийг бол хожицсон. За гэхдээ заавал одоо төрүүлж одоо энэ зооноос гарахын тулд энэ тоглолтод хожиж гэмээр 2 баг бол аль нэг нь гарах ёстой. За манай багийн хувьд бол бас гар ажиллагаатай роботыг ажиллуулж байгаа багийн гишүүн бас үйлдэлээ төдийлэн сайн хурдан амжилттай гүйцэтгэж чадлагүй баг зэрэг тэнд бас саадсан байгаа. За ингээд маш амжилттай 3 лаг суурнаас нь салгаж авсан. За наана автоматууд хэрхэн яаж ажиллаж байгааг та бүхэн харж байна. За шүүгчээс зөвшөөрөл авсны үндсэн дээр тодорхой хугацааны өмнө бол автомата дахин эхлүүлж байгааг та бүхэн сая харлаа. За бэлтгэл цэг дээр нь үргэлжлүүлэн авиж тавьж байгааг та бүхэн харж байна. За одоогоор 60-58 харьцаатай явж байгааг та бүхэн харж байна. Минут 25 секунд өнгөрсөн. За энэ бол мэдээж одоо Робоконы хувьд бол бас тодорхой хугацаа гэдэг маань 3 минутанд өрсөлдөг. 3 минут бол яг одоо талбай дээр тоглоход бол тийм бага хугацаа биш. Хамгийн гол нь роботуудаа хэрхэн зөвхөн оновчтой сайн ажиллаж тактикаа барьж тоглож гэмээр одоо тухайн өрсөлдөгчөө буулгаж авах юм боломжтойг бол за энэ цаг хугацаа бол илтгэдэг. За 70 оноо авсан өрсөлдөгчийн хувьд манай баг бол 58 оноотой 2 минут 33 секунд үлдсэн байгаа. За 80 оноотой болсон. За 80-аас одоо Индонезийн баг бол буруутай үйл ажиллагаа явуулж хасах оноо авч 70 оноотой болдог. За манай багийн хувьд бол 2 минут 45 секунд төгсгөлийн одоо хэдхэн секундэд одоо бид бүхэн оноогоо одоо шахаж даалдаал болж энэ одоо удаагийн зооноос гарах шөвгийн 8-д үлдэхүү яах уу гэдэг тоглолтод бол тэнцэж байгаа. За энэ тэнцээ бол ямар учиртай байсан бэ гэхээр ямар ч байсан даалдаал болж тэнцсэн. За гэхдээ Робокон олон улсын роботын тэмцээний 4-д заасан байдаг. 2 баг тэнцсэн тохиолдолд хамгийн сүүлд оноо авсан баг төрүүлж үйлдэлээ хийж оноо авсан баг нь одоо ялдгаа гэж. Тэгэхээр та бүхэн сая түрүүн бэлгэнээ дэлгэснээс харсан 80 оноотой байжгаад хасах оноо авч 10 оноо асуулж 70 оноог бол Индонезийн баг бол манайхаас бол өмнө авсан байсан. Манайх Индонезийн баг 70 оноотой байхад бол 58 оноотой явж ирснийг та бүхэн бэлгэнээс харсан баг. Хэдийгээр одоо даалдаал болсон боловч дөрмийн яг энэ заалтыг одоо баримталж манай баг бол одоо ингээд шөвгийн 8-д бол шалгарах боломжгүй болж одоо ингээд тэмцээнээс хасагдаж байна. Хэрвээ энэ тоглолтод манай баг ялсан тохиолдолд шөвгийн 8-д шалгарч цаашлаад дараагийн одоо тоглолтод бол амжилттай тоглож гэмээр бол 2004 оны амжилттай бол баттгах ийм бол боломж бол манай багийн оюутнуудад бол байсан.
Робокон тэмцээн амжилттай болж өндөрлөж түүний дараах өдөр бол ABU-гийн удирдлагууд за тухайн бүс нутгийн улс орнуудын телевизүүдийн продюсеруудыг хүлээж авч хурал зөвлөгөөн хийж дараагийнхаа он жилүүдийн төлөвлөгөө болсон үйл явдлаа тайлагнаж дараагийн он жилүүдэд болох Робокон тэмцээний товыг зарладаг ийм уламжлалт тогтсон байдаг. За энэ удаад бол 2012 онд бол Хонконгд болох одоо товоо зарлаж тэмцээний дөрмийг танилцуулж тодорхой зүйлүүдийг бас ярилцж тохиролцох үйл явдлууд болсон. За Хонконгийн дараагаар бол бүгд найрамдах Вьетнам улсад бол 2 дахь удаага AB Robocon 2013 тэмцээн бол олон улсын тэмцээн бол болох ийм товоо зарласан байдаг юм аа. Робокон тэмцээн өндөрлөж оюутнууд маань хийж бүтээхийн их оргилын хүслээр тэмүүлсэн роботуудынхаа HD-г үзэж хожигдох нь хожигдож, хожих нь хожиж, баяр цэнгэл, баяр баясал, за нулимс дүүрэн сэлгэн, за баяр баясал, уйтгар гуниг гээд олон л одоо бэрхшээлтэй тэд маань бас тулгарч таарч, за энэ зүйлүүдийг бас давж хэдийгээр хоорондоо энэ одоо нэгэн өдрийн туршид өрсөлдөж роботуудынхаа хүчин чадлыг, оюун ухаан, мэдлэг, ур чадвараа бас бүтсэн роботуудаараа өрсөлдсөн боловч за оройн нь бол тэмдэглэж одоо роботуудаа хийсэн туршлага одоо олон зүйлийг хоорондоо ярилцаж за түүний сацуу бас оройн Бангкокийн одоо үдшийн одоо Бангкокийн бас усан онгоцоор аялж зугаалж түүнийг бас гайхан шимтэн үзэх юм боломж бол зохион байгуулагчдын зүгээс бол олгосон. За ингээд усан онгоцон дээр одоо Бангкоктой танилцах түүр хийж бас оройн үдшийн зоогоо энэ хугацаанд онгоцон дээрээ бас барьж оюутан залуучууд сэтгэгдлээ хуваалцаж бас туршлага мэдлэгээ солилцож байсан туйлаас сайхан харагдаж байлаа. За түүний дараагаар оюутнууд маань бас бүжиглэж, цэнгэж, дуулж, наригж тэр одоо ганцхан өдөр болсон оюуныхаа их одоо алжаал ядаргааг бас тайлах ийм үйл явц бол зохион байгуулагчдын зүгээс одоо олон улсын роботын тэмцээний үеэр бол бас одоо болдог ийм заншил тогтсон байдаг. За түүний нэгэн жишгээр бол одоо энэ үйл явдал болж байна. Өнөөдөр AB Robocon 2011 Бангкок тэмцээн өндөрлөд оройны хотоор аялж байгаа түүр явж байна. За бид нар оройны аяллахын оройны хоолыг нь Бангкокын дундуур урсдаг нь гол дээр усан онгоцон дээр идсэн. За тэгээд манай залуучууд маань дээр дискотж байна. За тэгээд AB Robocon 2011 маань Бангкок тэмцээн маань зохион байгуулалтын хувьд маш өндөр болж өнгөрлөө. За бидний хувьд бол зооноосоо нэгээр гараад Индонезийн багтай шүгэн 8-ын төглөөд шүгэн 8-д тааш тоглож 70-70 оноогоор тэнцэж төрүүлж оноо авсан гэдгээр Индонез маань шүгэн 4 шалгарлаа. Хэрвээ бид нэр Индонезийг хоцсон бол 2004 оны амжилтыг давтаж үзүүлэх байлаа. За тэгээд AB Robocon 2011 Бангкок тэмцээний ялагчаар Таиландын 2 баг шалгарч байна. За тэгээд бидний хувьд бол тэмцээнд ерөнхийдөө амжилттай оролцлоо гэж бодож байна. Тэмцээнд оролцсон баг тамирчид маань 2 хожил нэг тэмцээтэйгээр тэмцээнийг өндөрлөлөө. Энэ жилийн тэмцээн үнэхээр үзүүштэй, сонирхолтой, маш сайхан өрсөлдөөнтэй тэмцээн болсон. Өмнөх 4 жилийн аврах Хятадын баг бол зооноосоо гарч чадахгүй хожигдсон. Мөн үнэхээр хурдтай энэ жилд төрүүлэн хэмээн олон үзэгчид найдлага тавьж байсан Японы баг маань эх орныхоо дэвжээнд тоглож байгаа Тайландын багт хожигдлоо. Тэмцээнд үнэхээр хурдтай хүчтэй Тайландын 2 баг гарч ирснээр Тайландын баг маань нэг баг маань бол төрүүлсэн байгаа. Манай баг олон улсын тэмцээнд оролцож байгаад маш их баяртай байлаа. Янз янзын шийдэлтэй роботуудыг харахад маш их гайхалтай байна. Ялангуяа сүүлийн үеийн техник технологийн дэвшлийг ашигласан багуудыг харахад бол маш их үнэхээр технологийн хувьд бол өндөр болж байгааг бол илтгэж байна. Тайланд Монгол улсын элчин сайдын гүн талархлаа илэрхийлмээр байна.
Тэгээд ялангуяа энэ олон улсын тэмцээн гэдэг бол нэлээд том болж байна. Тэгээ одоо 10 жилийн ой маш сайхан болж байна. Монголын баг тамирчид энэ тэмцээнд шүгийн 8-д үлдэж чадсан. Ер нь тэмцээний үр дүнг харахад бол Монголын баг тамирчид 8 байтугай төрүүлэгч боломж байгаа гэдгийг харагдаж байна. Бид нар бол үнэхээр тийм хол тасарсан юм бол харагдаагүй. Гагцхуу тийм материалын бааз бидэнд их байх юм бол бид нар Гран При шагналыг их орондоо авчрах боломжтой гэдгийг тэмцээнээс харлаа. За юуны өмнө Монгол улсаа төлөөлөөд ийм олон улсын нэр хүндтэй тэмцээнд шалгараад, эх орноосоо шалгараад ирсэн амжилтаа орцсон багтаа баяр хүргэмээр байна. Манай баг шүүгийн 8 шалгарсан. Индонезийн баг их хүчрхэг баг. Шри-Ланк гэдэг одоо хөгжиж байгаа мундаг багуудыг бүгдийг дороо хаяад Хятад, Солонгос, Япон зэрэг багуудтай энэ тэмцээн өрсөлдөд ингээд шүүгийн 8-д гарч ирээд айгүй их амжилтаа оролцсон. Манай энэ дээр ингээд шагнал мангал авахд хамт цогсож байсан. Ингээд Монгол улсын техник, технологи, инженеруудын чадвар, толгойн потенциал хэр зэрэг байгааг энэ тэмцээн бас харууллаа гэж бодож байна. За юуны өмнө бидний гинт ажрахад гүнстэй үзүүлсэн цаглахаа холбоо, шүтээс тэгээд бүгдийнхээ ар гэрээхэндээ бүгдэнд нь баярсан талцснаа илэрхийлээ. Тэгээд бидний гинт хөрөхт тэгээд ар гэрийн ажил үүргээс чөлөөж бүтэн жил одоо энэ Робконы төлөө сургууль дээр хонж өчгөд ажиллаж тусалсан ар гэрийн татварлыг гаргаагүй ар гэрийнхандаа нийт багийнхаа зүгээс бүгдэнд нь баярлаа гэдгийг хэлье. Дараагийн тэмцээнд бид бүхэн амжилтаа орцгоолно. Монголын баг урагшаа чадна. За ийхүү бүтэн одоо 4 өдрийн туршид AB Robocon 2011 Бангкок олон улсын рафтинг тэмцээн Тайландын нийслэл Бангкок хотноо одоо олон сонирхолтой үйл явдлуудаар дүүрэн болж өндөрлөж байлаа. За оюутнууд маань бас өөрсдийнхөө бүтээсэн ур чадвараа шингээсэн, оюун мэдлэгээ одоо бадраасан рафтуудаараа өрсөлдөхөөс гадна дуу хуур, бүжиг наадан коллективаараа бас одоо хоорондоо автобусаараа бас өрсөлдөж улс орон одоо баг тамирчид харгалзахгүйгээр бие биетэйгээ бас илгэсгээр энийг дотносж байсан нь бас туйлаас сайхан харагдаж байлаа. За ингээд энэ удаагийн одоо Robocon тэмцээний онцлог гэвэл үндсэндээ Лаос, Оросын холбооны улс нэмэгдэж орлоо. За бүгд найрамдах Хятад ард улс, бүгд найрамдах Вьетнам улс, за бүгд найрамдах Хятад ард улс, за Япон зэрэг улс орнуудын одоо шилдэг одоо роботууд бол энэ удаад бол Бангкокын тайзнаа өвдөг сөхөрч тэд бол зооноосооч гарч чадлаггүйгээр бол бас нутаг буцах ийм одоо бас сэтгэл шимшрүүлсэн ч гэдэг юм уу уйдгар гонхтой үйл явдлууд дүүрэн байлаа. За ингээд энэ удаагийн AB Robocon 2011 Бангкок олон улсын тэмцээнд Тайланд улс дэвжээгээ хамгаалж одоо ялагчаа өөрсдөө ялалтаа өөрсдөө авч үлдснээр одоо Тайландын 2 баг одоо тэргүүн байр Гран При шагналыг одоо авсан бас их сонирхолтой үйл явдлууд болж байсныг одоо бас олон жилийн өмнө болсон Бангкокын 2003 оны тэмцээний санагдуулам ийм үйл явдал боллоо гэж одоо Robocon сонирхчид за телевизүүдийн продюсерууд багийн одоо гишүүд бас ярилцсан хэлэлцэж одоо улс улсын зүг нутгийн зүг одоо хөлгийн жолоогоон залж 2012 онд Хонконгод уулзсан эрүүл тавьснаар олон улсын рафтинг тэмцээн өндөрлөж байна. За ингээд үзэгч та бүхэндээ бид бүхэн AB Robocon 2011 Бангкок олон улсын рафтинг тэмцээний таймыг Монголын багийн 3 тоглолттой та бүхэндээ үндсэндээ хүргэлээ. За тун удахгүй Монголын үндэсний олон нийтийн телевизээр та бүхэндээ AB Robocon 2011 олон улсын рафтинг тэмцээний хэсэгчлэн цувралаар хүргэх болно. Анхаарал тавьсан явдал баярлалаа. Today